баярлалаа. Мөнгөний бодлогоо бид ярьж байна. Олон олон асуудлууд дээр бас жоохон төвөгтэй юмнууд байгаа. Бид хэд инфляцийн нийлүүлэлтээс хамааралтай инфляци гэж ярьцгаагаад байгаа. Тэгээ эвүүнд нөлөөлөхөд мөнгөний бодлогоор нөлөө үзүүлэхэд нэлээд төвөгтэй үр дүн нь жоохон аажуу гардаг юм аа гэж ярьцгаагаад байгаа. Тэгсэн хэрнээ бид мөнгөний бодлогоо шангатгаад гуйсан шүү дээ. Тэгэхээр нөгөө талд нийлүүлэлтээ нэмэгдүүлэхээр зэрэг бодит эдийн засаг руугаа нийлүүлдэг мөнгөнийхөө хэмжээг нэмэгдүүлж ижил эдийн засгийн чи идэвхжил сэргэлт нэмэгдмээр юм уг нь би тэгж л бодох юм. Тэгэхээр тэрнийг өөрөөсөө улам агшаага татгахчаар зэрэг энэний чи өөр их энэ инфляци чинь байх хугацаа уртсчих юм биш үү? Энүүнийг ер нь юу гэж бодцоогод байна вэ? Нэг. Хоёр дагаад ер нь инфляцийг бид 6 даар нэмэх бас 2 гэж ярьж байна. Тоо тавьж болно уу? Энэ бол болдог зүйл. Гэхдээ үүнийг хангахын тулд бид мөнгөний бодлогоор нь дамжуулж яг ийм арга хэмжээнүүд авна. Төсвийн бодлогоор нь дамжуулж яг ийм арга хэмжээ авна. Бусад нөлөөлөх хүчин зүйлүүдээр дамжуулж ийм арга хэмжээ авна. Энийн үр дүнд ийм гарна гэдэг яг тов тодорхой тийм төлөвлөлтүүд чинь одоо хоорондоо уялдсан юм байна уу гэдэг асуудал байгаад байгаа маа. Энүүнийг харахгүйгээр бид болохгүй гэж. Дараагийн нэг асуудал энэ валютын нөөц, валютын ханш, төлбөр тооцооны тэнцлийн асуудал өөрөө биднүүсийн энэ орж ирж байгаа орлогоос хамааралтай. Гэтэл орж ирж байгаа орлого маань бас улирлын эдийн засгтай улс орн. Дээр нь биднүүсийн харж байгаа зүйлээс хамааралгүйгээр энэ орлогыг чинь саатуулад байгаа зүйлүүд байна. Дандамаа энэ төрийн өмчтэй том компаниуд өөр дээрээ янз бүрийн үйл ажиллагаанууд явуулаад урьдчилсан байдлаар борлуулалт хийдэг, тодорхой бүтээгдэхүүнээр хөрөнгө оруулалт хийдэг ийм гэрээ хэлцлүүд хийгээд гадаа худалдаагаа харахаар зэрэг боломжийн харагдаад байдаг. Тэнцлийн харахаар зэрэг алдагдaltaй гарч ирээд байгаа явдал чинь яг энүүгээр л тов тодорхой харагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр энүүнийг яаж зохицуулъя гэж одоо бодоцгоогод байна вэ? Би энэ жилийн тэр нэг бараг 2 тэрбум орчим долларын саатлын асуудал чинь бол үүнтэйгээ яг холбоотой юм байна гэж ингэж хараад байгаа. Тэгээ бид улирлын эдийн засагт оны төгсгөлд байх валютын нөөц дараагийн ордог орж ирэх хугацаанд биднүүсийн зарцуулах зүйлсээ харахаар зэрэг бид магадчгүй оны ихний хагас жил дээр одоогийн энэ оруулж ирээд байгаа импортын зарим зүйлсийг дандамаа энэ хугацаанд төвчж болохоор тийм зүйлсийг нь хязгаарлалтын арга хэмжээний шийдлийг эрх бүхий байгууллагаар нь гаргуулж байж сая наад валютын чинь ханш за тэгээд төгрөгийн чинь өөрийнх нь ханшийн сулрлыг хамгаалж гарах ийм бололцоо байгаад байгаа шүү. Тэр 400 сая долларын автомашины импортыг ядаж ихний хагас жилд хязгаарлалтыг хийж байж бид энүүнийг зөв зөвхөстэй ашиглах болов уу гэж би ингэж бодоод байгаа юм. Энэ мэтчлэнгээр төвчж болмоор байгаа импортуудыг яаж хязгаарлах юм бэ? Нэгэнтэл мөнгөний бодлого ярьж энэ улс орны эдийн засгийн сэргэлтийг бий болгож инфляцийг бууруулж амжиргааг нь зохистой төвшөнд авч явно л гэж мөнгө төсвийнхөө бодлогоор ярьцгааж байгаа бол тоо тавьчихаа суугаад баймгүй байна л да. Авч хэрэгжүүлдэг арга хэмжээнүүдийн цагаалдалгүй авч хэрэгжүүлэх ийм л шаардлагатай. Энэ үн дээр одоо ямар бодлогын арга хэмжээ авах гэдэг юм бэ? Ямар шийдэл гаргах юм? Дагуулж орж ирсэн, дандамаа төсөв дагаж орж ирсэн хуйлуудыг чи харахаар зэрэг яг тэрнтэй нийцсэн юм төдийлөн харагдаж өгөхгүй байгаа. Тийм учраас би энэ эдийн засгийн За 81 баяр даваа. Баяр сайхны баяр даваа. Баяр даваа төрүүлж гараа энэ зочлоо танилцуулчихъя. Улсын хурлын дэд дарга Салдангийн одон туяа. Монгол Улсын хурлын гишүүн Жамбалын Ганбаатар хасуурын ган үеийн нарын урилгаар Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд Улсын хурлын гишүүдийн өмнөөс эрүүл энх ажлын амжилт сайн сайхныг хүсэрэе. За одоо баяр даваа хариулна. 81. За бачааргал гишүүний асуултанд хариулъя. За та эдийн засгт үүссэн нөхцөл байдлыг бол маш тодорхой дүгнэж байна. За нэгдүгээр нийлүүлэлтийн гаралтай шалтгаантай инфляци байгаа боловч мөнгөний бодлогыг хатууруулад байгаа нь
эргээд бас эдийн засгийн сөрөг нөлөөтэй байна гэж та дүгнж байгаа энэ төв бүрэн санал нэг байна. Нийлүүлэлтийн шалтгааныг үүсгэж байгаа гол хүчин зүйл бол нэг талаасаа энэ тээвэр логистикийн асуудлууд, гадаад талдаа үн өсөж байгаа, Европ дээр үн өсөж байгаа асуудлууд, нөгөө аж үйлдвэрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг улс орнуудын инфляци үндсэндээ 10% хүрсэн байгаа учраас энэ Монгол улс руу импортлогдож орж ирж байгаа. Хоёрдугаарт нь валютын аншин дээр үүсэж байгаа дарамт өөрөө энэ валют таны төрөний хэлсэн дээр 2 тэрбум доллар одоо тухайлбал тэр орлого гарах урсгалын зөрүүн дээрээс үүдсэн энэ хүндрэл нь валютын ханш, төгрөгийн ханш сулрах юм хүчин зүйл үүсгээд энэ бас импортын барааны үнийг хөрөгдүүлсэн ийм байдалтай бол нөлөөлөд байгаа. Энэ үед бид нар бас одоогийн 2022 оны эхнээс авж байгаа мөнгөний бодлогын арга хэмжээнүүдийн үр дүн энэ оны энэ сүүлийн хагас ирэх жил рүү ингээд ирэх жилийн дунд хүртэл бол энэ үр дүнгууд бол улам эрчимжиж үр нөлөө нь гарна. Тэгэхээр энэний үр нөлөө яаж гарах вэ гэхээр зэрэг бас тодорхой хэмжээнд энэ импортын одоо таны хэлээд байгаа тэр төлбөр тооцоо төвчжуулах зүйлүүдийг төвчгийн тул бид нар хэд хэдэн зүйл дээр анхаарах хэрэгтэй. Нэгдүгээр нь эдийн засгийн хүлээгдэж байгаа нөхцөл байдал хүнд байна. Гадаад дотоод орчин тодорхойгүй байна гэж байгаа энийг олон нийтэд зөв ойлгуулж мэдээлэх, бизнес эрхлэгчид хөрөнгө оруулалтаа зөв төлөвлөх, эрсэлт орохгүй байх талаас нь ажиллах хэрэгтэй байгаа. Хоёрдугаарт нь бас их хэмжээний одоо суудлын автомашин, цахилгаан бараа бүтээгдэхүүн гээд энэ зүйлс бол өнгөрсөн оны эхний 8 сарын сараас импортын хэмжээ 1.2 тэрбум доллараар нэмэгдсэний тал хувь нь бол зөвхөн энэ хоёр бараа бүтээгдэхүүнтэй холбоотой байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээний энэ эрэлтийг хумхын тулд зах зээл дээр байгаа бэлэн мөнгийг бол бас зөв зөвхөстө удирдах ийм мөнгөний бодлого бол чиглэх нь бол зайлшгүй болчиход байгаа. Нөгөө талаасаа эдийн засгт энэ эрэлтийг үүсгээд байгаа төвчж болох энэ төсвийн хөрөнгө оруулалтын зардлуудыг бас тодорхой хэмжээнд төвчжээж бид нэр энэ хүнд нөхцөл байдлаас гарна. А тэгэхгүй бол энэ гадаад дотоод орчин ийм тодорхой бас байгаа үед яг нөхцөл байдал хэвэн юм шиг цаашаа явах юм бол эдийн засаг валютын нөөцөөр дамжуулаад инфляц энэ зүйлээр дамжуулаад их хүнд байдалд орох ийм зүйл ажиглагдаж байна. За нөгөө талд нь засгийн газартаа хамтарч хэрэгжүүлэх мөнгөний бодлогыг тогтоолын төсөл дээр 8 зүйл заалт тусгасан байгаа. Энийн эхний 4 заалт нь бол үндсэндээ энэ гадаад валютын урсгалыг нэмэгдүүлэх, төлбөрийн тэнцлийг засах, үндэсний төгрөгийн ханшийн сулрж байгаа энэ дарамтыг зөөлрүүлэх чиглэл рүү ийм арга хэмжээнүүд тусгагдсан. Үндсэндээ 3 нь бол экспортыг нэмэгдүүлэх, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэхтэй холбоотой бол нэг заалт нь бол одоо энэ тээвэр логистик дээр үүссэн хүндрэлүүдийг шийдэх талаар үүссэн нөхцөл байдлыг үнэлсэн. За шийдэх арга замыг нь бол тусгасан ийм заалтыг энэ мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн номон дээр бол тусаж өгсөн байгаа. За 3 экспортыг нэмэгдүүлэхтэй холбоотой заалтын нэг нь бол энэ уул уурхаан биш энэ экспортын салбарыг хөгжүүлэхийн тулд Монгол банкнаас илүүтэйгээр засгийн газрын бодлого үйл ажиллагаа бас их чухал байна гэдгийг тодорхой хэлж байгаа. Монгол банкудтай нийлээ санхүүгийн зохицуулалтаа хамтраад энэ санхүүжилтийн бүтээгдэхүүнийг нь тодорхой олох, санхүүгийн зах зээлийг энэ чиглэл рүү чиглүүлэх, эдийн засаг дээр байгаа бэлэн санхүүгийн нөөцүүдийг ийш нь дайчлах ийм санхүүгийн бүтээгдэхүүнийг хөгжүүлэх чиглэл рүү бол эрх чинд жил бол анхаарал хандуулъя гэсэн ийм зорилтыг тусгасан байгаа. Энэ мэдээж улс орны энэ боловсруулалт салбарын үйлдвэрийг нэг шат ахиулах, үүгээрээ валют олддог байх, энэ арга хэмжээг дунд хугацаанд үр дүнтэй хөрөгөхөд ийм суур нөхцөл болно. Уул уурхаан бус салбарыг хөгжүүлэхэд анхаарах ёстой зүйлүүдийг бас өнгөрсөн жил төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд тусгасан. Энийн хүрээнд санхүүжилтээс гадна өөр бизнесийн орчны талаар юу шийдэх ёстой талаар бизнес эрхлэгчид юу гэж харж байгааг бол бас тодорхой энэ номон дээр бол бас заагаад өгсөн байгаа. Энэ чиглэл рүү засгийн газрын зүгээс бас бодлого үйл ажиллагаанда тусгаж хөгжлийн төлөвлөгөөндө бас тусгаж ажилласаа гэж бол хүсэж байна. За хэрлээ. За жигждийн боцруулагчийн тодруулна. Энэ үндсэн шигэл баталж байгаа их хурлын тогтоол дээр саяын таны ярьдаг тэр ихний дөрвөн заалтан дээр тэр тусмаа тэр гадаад худалдаа тээвэр логистикийн хүндрэлийг арилгах чиглэлсэн одоо хамтарч хэрэгжүүлэх арга хэмжээ тусчгаад байгаа юм. Энэ мөнийг хангахын тулд ер нь яг тухайлсан ямар арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх үү гэдэг асуудал их өөрөө их чухалуулаад байгаа. Энэ лүү бас ямархуу байдлаар дэмжлэг гарах уу гэдэг асуудал байгаа. Дараагийн нэг асуудал нь тэр дөрөвдөг заалт буюу уул уурхайн бус экспортыг нэмэгдүүлэх, экспорт гадаад худалдаагаан дэмжсэн санхүүгийн үйлчлэгээ бий болгох тухай асуудал яригадаад байгаа маа. За энэ лүү чиглэлсэн одоо яг тов тодорхой бодлогын чиглэлтэй бүтээгдэхүүнүүд гэж энэ санхүү зээлийн ямар үйл явц байна. Би одоо санаж байна 230 тэрбум төгрөг мах гурлийн хангын нийлүүлэлтээр шийдэл гаргасан. Тэрний үр дүн баяр тава, баяр сайхны баяр тава.
81. За бачаргалч шүний асуултанд тодруулахад за нэгдүгээр нь тэр уул уурхаан бус экспортыг дэмжихийн тулд маш олон бизнесийн орчныг сайжруулах чиглэлсэн маш олон арга хэмжээнүүд авах хэрэгтэй байгаа. Энэ дэр хамгийн түрүүнд нь тээвэр логистик, зөвшөөрөл, лиценз, гарал үүслийн гэрчилгээ, энэ бүх юмныг хөнгөн шуурхаа олгох, зардал чирэгдэл багтаа болгох. А Монгол улсаас тухайлбал одоо юу гэдгийг экспортлохын тулд 28 төрлийн баримт бичиг бүрдүүлэх 4-5 байгууллага дээр ингэж давхарцсан тоогоор гарч байгаа. Энийг жишээлбэл цөөлөх, цахимжуулах юм асуудал чухал байгаа. А нөгөө талд нь санхүүжилтийн тогтолцоог боловсронгуй болгохын тулд үл хөдлөх хөрөнгөөс гадна гэрээ, факторинг, одоо батлан даалт, борлуулалтын гэрээ гих мэтлэн ийм зүйлс нь банкн дээр барьцаа болж чаддаг ийм хууль эрх зүйн тогтолцоог бий болгох хэрэгтэй. Энэ чиглэлрүүнд бодлогоор банкуудыг ингэж дэмжихийн тулд зохицуулагч байгуулгын Монгол банк санхүүгийн зохицуулах хорооны хөшүүргийн арга хэмжээнүүд бас чухал байгаа. Энэ зүйлүүдийг бол хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа. Тэгээ баяр дэго гүцэг харилцах. Ер нь яг уул уурхаан яам нэг харилцана. Тэгээ тэр quasi fiscal activity явуулаад байгаа гэж штэ ачгүй нэг жүүд. Тэр чинь ямар байна айл тод байдал нь тэргээд төрөмчийн компаниуд энэ чинь яаж нөлөөлж байгаа юм тэрэгс тодорхой асуулт суулсан шүү дээ. За сүүлийн үед одоо сүүлийн 19 оноос хойш хэрэгжүүлж байгаа Монгол улсын урт хугацаа дунд хугацааны бодлогод чухал ач холбогдлоо том төслүүд байгаа. Тухайлх юм бол 3 ширхэг төмөр зам, за экспорт чиглэсэн автозамын энэ том төслүүд. Энэ төслүүд бол дүнгээрээ их том. Ойролцоогоор тооцох юм бол энэ 4 их 80 төгрөний хөрөнгө оруулалтын тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ гадаа санхүүжилтээс биш дотоодосоо хийхэр зэрэг түүнийг нь дотоодын одоо төрийн өмчт аж ахуйн нэгжүүд бусад одоо их сурвалжаас энэ санхүүжилтийг гаргахаар эцсдээ тусгал нь хаана ирж тусаж гинүү гэхээр Монгол улсын гадаад төлөвтийн нөөц дээр орж ирж байгаа экспортын урсгал замаасаа тэр төслийн санхүүжилт рүү одоо бартер импортын төлбөр болж явахд нөлөөлж байгаа. Тэгэхээр энэний үр нөлөө нь валютын нөөц, валютын ханшаар дамжиж дотоод эдийн засгийн нөхцөл байдалд бол ингэж нөлөө үзүүлээд байгаа нь их төвөгтэй байгаа. Тэгэхээр Монгол Банкны ерөнхийлөгч түрүү асуултанд хариулахдаа эдгээр төслүүдийг дотоод эдийн засагт сөрөг нөлөө үр дагавар багтаа байлгахаар хэрэгжүүлэхийн тулд төслийн санхүүжилт тухайн төслөөс орж ирж байгаа валютын орлоготой нь их үсрэг уйсан байдлаар ингэж явуулбал дотоод эдийн засагт үр нөлөө багтаа байна гэж хэлж байгаа. А яг энэ цаг хугацаанд төсвөөс хэрэгжүүлж байгаа бусад зарлууд бас хэвийн үргэлжилж байгаа юм үед тэгэхээр валютын урсгал энэ татарсан байгаа үед бол энэ арга хэмжээнүүд бүр илүү их хүндрэлтэй нөхцөл байдлыг бол үүсгэж байгаа маа. Тэгэхээр зэрэг энэ төсвийн нэгдмэл байдлыг хангах, төсвийн доктортой байдлыг хангах, төсвийн шин чанартай үйл ажиллагааг төсвөөс гадуур хэрэгжүүлэх юм үйл ажиллагааг нэгдсэн байдлаар шийдэж ил тод ингэж явах нь цаашаа бол илүү үр дүнтэй байх хаа гэсэн ийм зүйлийг харуулж байгаа. За нөгөө талдаа таны асуултанд би түрүүн хариулж чадаагүй тээвэр логистиктэй холбоотой маш олон хүндрэлтэй асуудлууд бол өнгөрсөн жилүүдэд бол үүссэн энэ ковидын үед. За харьцангуй нэг талаасаа шат дараатаагаар ийм хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байгаа нь хилийн цаан танжин дээр үүсэн контейнерийг төгжрлийг нь арилгаад наашин зөөгөхөр ирээн хот дээр ирээн хотоос арилгахаар замын үд дээр арилгахаар зэрэг Улаанбаатар хотын терминалууд дээр контейнерүүд ингээд задрахгүй ийм нөхцөл байдал руу орсон ийм зүйлүүд ажиглагдчихсэн. Сүүлийн үед бол бас мэдээллүүдийг харахад бол нилээд гайгүй энэ сулраад зохион байгуулалт бол сайжраад явж байгаа нь бол харагдаж байгаа. Энийг одоо илүү хурдан шуурхаа үр дүнтэй болгохын тулд тээвэр зуршлагын холбоо, тээвэрлэгч энэ бизнес эрхэлж байгаа хүмүүсээс гарч ирж байгаа нэг тодорхой санал бол нэгдүгээр цахимжуулах хэрэгтэй. Хоёрдугаарт нь энэ тээвэр логистикийн нэгдсэн одоо мэдээллийн систем одоо гайлийн материал бүрдүүлэхээс ахуулаад ийм нэгдсэн байдлаар зохион байгуулах нь бол шат шатны хүнд суртлыг багасгах, илүү хөнгөвчлөх энэ нь улмаар контейнер задраагүйгээсээ болоод зам дээр, түрээсэн дээр төлж байгаа энэ төлбөрүүдийг бол багасгах замаар эцсийн бизнесийн үйл ажиллагааны зардлыг хөнгөвчлөх ийм үр дүнг бол авчирна гэсэн ийм зүйлүүдийг хэлж байгаа. Энийг бас энэ одоо тодорхой судалгааг нь хийгээ саналыг нь бас энэ төрийн мөний бодлогын үндсэн чиглэлийн ном дээр бас тусгаж оруулсан байгаа.